За сайн байцгаана уу? Big Big Family эхэлж байна. За Big Big Family одоо яг ийм сайхан зуны налгар өдрүүдэд Tool Garden-ынхаа яг туул голын ирэг дээрээс та бүхэнд хүрж байна. За тэгээ энэ удаа бид нэр маш сонирхолтой бөгөөд танд болон таны үр хүүхдэд маш хэрэгтэй мэдээллүүдийг бид өгөхөөр ихтэй байна. Тэгээд яг энэ тал руу бас бид зочно. Гүр судалж байгаа урьж оролцуулсан байдгийг аа. Манай өнөөдрийн зочин энд офсддаг байгаа. За тэгээ яваад байна. За сайн байна уу? За сайн. Бидээ яа. Энийг авах гал ирлээ шүү дээ. Кофе зав уу? За кофе л уучидох. Манай хуцааны танилцуулгатай танилцаарай. Аа зэ. Сошиал дээр ер нь яваа дараа. Аа харсна. Энэ үүдний нэг дэлгэцэн дээр хүртэл гараад байна шүү дээ. Тэрийг сайн харсан. За тэгээ зочин маань одоо өөрийнхөө нэг сайхан дэлгэрэнгүй танилцуулахгүй юу? За намайг Мантаха гэдэг сүүлцэд компани гүйцэтгэх дахин захирлаад ажиллаж байгаа. Одоо ажиллаад 2 жил орчим болох гэж байна. Тий 2018 оны 10 сард одоо яг үсэг цэцэрлэгийн албан тушаалыг аваад ажиллаж байгаа. За дээрэс нь бас 3 хүүхдийн ээж байгаа тий. 3 хүүхдийн ээж. Ерөнхийдөө яг уу нөгөө 30 нас хүртлэе бол их одоо өөртөө эрх чөлөөтэй байсан. Тэгээд гадаад сургууль соёл төгсөж байгаа. Ирээд ерөнхийдөө нэг ажлынхаа байр суурийг олно. Ер нь гэр бүлийн одоо амьдралыг нэг яараагүй. Тэгээд 30 нас хүрснийхаа дараа ер нь амьдралаа эхлүүлсэн болохоор бас их жоох хөвгтөдтэй. Одоо манай баг 2 настай. Оо за. Том нь 8 настай. Оо за. Тэгэхээр ер нь хожим ихэлсэн. Аа. Гонтон нэг настай. 5 настай. Оо за. Тэгээ 3 жилийн зайтай ер нь бол хүүхдүүдээ гаргасан. Тэгэхээр бас ажил хүүхдүүд тэгэл олон асуудлыг одоо их л завгүй. Ер нь бол миний амьдрал бол их завгүй байгаа. Аа. 3 жилийн тасартай гаргана гэдэг чимэр судалгаагаар гарсан байх шээ. Та судалсан тэгэж үгүй юу? Яг 3 жилийн тасартаар хүүхд төрүүлэх нь хамгийн одоо бэст хэлбэр гэдэг гэт их юм билэ. Наа тэгж юм. Тийм, хүүхдэн ч бие даачдаг, ээж аав нь ч ингээ бүх юмдаа ингээ бэлэн болчдөг гэсэн дараагийн хүүхдэд. Ер нь бол нөгөө 3-аас доошоогоо ороод ирэхээр нөгөө хүүхдийн сэтгэл зүйд аюу их нөлөөч юм лээ. Нөгөө дүүгээ үзэн ядах ч юм уу, миний одоо тий одоо хайрлаж, ээж аавыг хайрлаж байгаа тэр юмыг энэ надаас булаагаад авцсан гэдэг тийм сэтгэл зүй суучдаг гэж судлаачид үздсэн. Яг нь ер нь тийм стресстэх маягаар байгаад байдаг шүү дээ хүүхдэд. Тий, яг хөө манай охин бол охин дүүтэй болохыг бол хүсэж байсан маа. Том нь охин. Тэгээд дундх нь хүү. Тэгээд охин дүүтэй болохыг хүсэж байгаа. Тэгээд сүүлд нь охин дүү гарсан. Тэгээд их баяртай. Баярлалаа байгаа. Айгу сайн баланс уулж өгсөн. Тий. За ерөнхийдөө Big Big Family болохоор хүүхдийн хүмүүжлийн тал дээр бид төр бүтгүй суурилж ярьж байгаа. А тэгээд энэ 21-р зуунд одоо энэ техник технологийн зуунд бид нэр яг бидний үеийнхээ ер нь хүүхдүүдээ яаж хүмүүжүүлэх вэ? Энэ техник технологи, энэ хурцтай, энэ их мэдээлэл, энэ зах зээл, энэ бүх юм бид нар хүүхдүүдэд хэрхэн яаж ойлгуулах вэ? Аав ээж нар маань биднэрт бол 20-р зуунд бол нэг бас нэг хүмүүжлийн аргаар энэ бүгдийг ойлгуулсан байгаа гэдэг. Гэтэл одоо ингээд энэ бүгдийг яг аав ээжээсээ сурж авсан тэр зүйлээр ойлгуулъя гэхээр бас нэг авцалдаж өгөхгүй байгаа гэдэг те. Нэг жоохон нэг ялгаа гарч ирэх гээд байдаг. Гэтэл энэ тал дээр одоо яг таны 3 хүүхдэд хүмүүжүүлж байгаа хүмүүжлийн хамгийн яг чухалчд барьж байгаа хүмүүжлийн арга яг юу вэ? Тэрнээс эхлэе гэж бодож байна. За, миний хувьд болохоор зүгээр л амьдрал практик дээр л хүүхдүүдтэй санхүүгийн ерөнхийдөө боловсрол мөнгөний үнэ цэнийг ойлгуулах гэж хичээдэг. Гэтэ нэг тийм одоо тэрх ёстой гэдэг ийм айхтар зарчимч бол биш. Энэ нь бол айгүй энгийн жишээлбэл одоо манай нөхөр бит хоёр бол дэлгүүр орохдоо тодорхой төсөвтэй ордог. Тэгээд ер нь бол тодорхой төсвийг бас хүүхдүүдэд ойлгуулдаг. Мөнгө бол одоо ингээд яг хязгаарлагдмал. Тэгээд энэ мөнгөндөө л бид нэр одоо юм аавны хамгийн түрүүнд хамгийн чухал одоо гэр бүлийнхаа хүнстэй одоо амин чухал зүйлүүдтэй бид нар аваад үлдэж байгаа хувьд нь хүүхдүүдтэй одоо мэдээж хүүхдүүдд бол олон юм зэрэг хараад одоо жишээл тоглоом ч гэдэг юм уу эсвэл одоо юу гэдгийг
хүнсний одоо идэж ухам дээр бүгдийн дамаар санагддаг шүү дээ. Тэгэхээр аль болох гэж бүгдийн одоо энийг авъя, тэрийг авъя гэхдээ өөхгүйгээр сонголт өгдөг. Тий. За хоёр юм авахаар амар байвал аль нэг нь л ав. Чи өөрөө сонго те алийг амар байна гэдэг ийм сонголтууд өгдөг учраас за ерөнхийдөө мөнгө бол тодорхой хэмжээнд хязгаарлагдмал юм байна. Тэгээд сонголттой байх хэвээр бүгдийг бол авах боломжгүй байна гэдэг ойлголтыг өгдөг. За тэгээд бас нэг манай гэр бүлийн яг уу ер нь өөрсдийнхөө төрсөндөө л одоо бас зүг бурууг нь сайлж мэдэхгүй. Тэгтээ бас нэг өгдөг зүйл болохоор одоо жишээлбэл хүүхд би ингээд ийм тоглоом авъя одоо тоглоом нь 50,000 төгрөгийн үнэтэй ч гэдэг юм уу те. Тэгээ нэг хэсэг сая манад нөгөө хөдөөний нэг дүү ирж бас хамт байсан. Тэгээ яг уу би болохоор бас нэг мэдээж манай гэр оронд ингээд туслаад одоо юу гэдэг нь гэр орны ажилд туслаад өгдөг болохоор би нэг 7 хоногт нэг 30,000 төгрөг энэ төр бас нэг өрөө нэг бас хүнс ногоо авчих юм уу дуртай юм а хэрэглэхэл өгдөг байсан. Тэгсэн чинь манай охин нэг 50-60,000 төгрөгийн нэг кук лавна гэд. Тэгэхгүй би нэг авмаар ан би эсвэл энийг аль дээрээ сош авъя гэд хүсчээсэн гэл. Тэгэхээр би тэр хэлсэн байхгүй. Чи ингээд 50,000 төгрөгөөр энэ куклыг авч ийн гэтэл танаа одоо эгч чинь те бүтэн 7 хоног одоо ингээд та нарыг хараа, дэрэс нь гэр орны ажил хийгээд, хоол унд хийгээд ингээд ажилсныхаа хүчинд 30,000 төгрөгийн цалин авч ийн. Тэгэхээр чи ингээд зүгээр энийг им амархан аваад хүн хөдлөмрлжиж одоо энийг энэ мөнгийг олдсон байх шүү гэдэг ойлголт их тий. Тэр энгийн байдлаар нэг өдөр тутмынхаа амьдралдаа ингээд нэг уйлдуулаад ойлгуулах гэж юу н хичээдэг. Тий. Тэгсэн чи яасан авснаа аваагүй юу? Уу тэгэнгүүт бас яг хүүхд боддгийм байлаа. Ер нь бол нэрээ би бас ингэж бас дураараа хилээд авчих бас болдоггүй юм бай. Нэрээ бас тэгэд тэрнээс хойш юу н яг манай хүүхдүүдийн зан нь болохоор би өнөөдөр аяг шат зуу угаачи. Манай том охин бол ялангуяа гэдэг. Би өнөөдөр цалинтай ажиллая. Би аяг шат зуугаа бол таа надад эдэн дүгэр гүгин гэдэг. Тэгдэг болсон. Тэгээд яг хөөрөө бас нэг тийм санаачлагтай байгаа болохоор за тоос арчих юм бол чамд те. За нэг 100 төгрөг, 200 төгрөг ч гэдэг юм ингээд бас нэг тодорхой хэмжээний ажлыг нь бас ингээд үнэлээд өгдөг. Тэгээд би нэг Америкийн нэг хүүхдийн боловсролын нэг юм зүгээр нэг юм видео гарч ирсэн юм а YouTube дээр. Тэгээ үзчихсэн чинь ер нь хүүхдийг багаас нь одоо яг 3 за нэг 3-аас дээш нэг за 5 нас 4-5 наснаас нь эхлээд одоо өдөр тутмын chores гэдэг яг өдөр тутмын одоо ажлуудыг гэрийн ажлыг хийх ёстой гинэ. Тэгэхээр ингээд тоос арчих. Ерөөсөл хоолоо идчихэд өөрийнхөө тавгийг хураагаад одоо тий угаалт урлуу хийх ч гэдэг юм уу. Эсвэл одоо өөрийнхөө хувцсыг өвхэд одоо шкафандаа хийх. Тоглоомоо тоглолцоод буцаага бүгдийг нь одоо хурааж сурах ч гэдэг юм. Ингээд ингэж хийсэн нь өөрөө эргээд амьдрал дээр нөгөө ажилд гарах юм бол маш амжилттай ажилдаг гинэ. Ерөөсөө ажлыг голдгүй ажилд одоо ингээд нөгөө төсвөр төвчээртэй байдаг. Тэгэхээр ерөөсөө нөгөө бас айгүй чухал юм байна лээ. Тэгэхээр бас нөгөө нэг хүм болгоны мэддэг нэг маршмалоу юу гэдэг штэ нөгөө маршмалоу эффект гэдэг нэг хүүхдүүдийг нэг урдан чихэр тавиад тэгээд за чи одоо шууд идэж болно эсвэл намайг буцаад ороод ирэх би ч хамт хоёр болгоод нэмээд үгүй гэдэг. Тэр бол их алдартай ер нь бол сэтгэл зүйн бас аргачлал юм байна лээ. Тэгээд тэр өөрөө ингээд төвчсөн хүүхдүүд ер нь бол дараа нь нөгөө бүр том болоод ажил амьдрал дээр гарахаар нэгдүгээрт одоо төвчээр суухаас гадна нөгөө ажил амьдрал дээр IQ-гийн хувьд айгүй өндөр байдаг гэдэг бүр судалгаагаар гарцсан байдаг юм байна лээ. Тийм. Тэгэхээр бас тэр хүүхдийг бас нөгөө эсвэл одоо нөгөө хүүхдтэй ингээд шилдэлгүүрд ороод эцэгчүүд нь за энийг авангууд нь зааваад өгч тэрийг авахыг нь аваад өгчдөг нөгөө ер нь хүүхдтэй нэг дугаа байлгахчуд ашиг шиг гэж аваад өгдөг швэ тэр өөрөө бас их буруу юм байна л да. Тэгэхээр нөгөө хүүхд нөгөө тархлаагүй болчтой. Ер нь юмд ингээд төвчээртэй амьдрал дээр өөрөө том болоод ирэхээр олон одоо мэдээж бас асуудлууд ажил дээр ч гэсэн олон асуудлууд олон хүмүүстэй харьцаж байгаа. Тэгээд бас мөнгөтэй байж болно, мөнгөгүй байж болно тий. Олон ингээд өөрийнхөө одоо амьдралаараа ингээд явах тусам их тийм дархлаагүй, төвчээр одоо буур байхгүй шиг юм уу? Ийм нэрсүүд бас байдаг юм байна л да сэтгэл зүйн. Тэгээд тэр бас их чухал юм байна гэдэг үднээс ер нь бас хүүхдүүдээ хязгаартай бай, сонголттой байлгая. Тэгээд хуваах хэрэгтэй тий. Айлуулах нөгөө шэйр хийж сурах ч гэдэг юм уу. Иймэрхүү зарчмын юм дээр бол яг уу ер нь бол ойлголттой. Тэгээд өдөр тутмынхаа одоо өөрсдийнх нь одоо төвшөнд тэр хилээр нь ярих юм тул одоо энгийн юмтай харьцуулаад тий ойлголтыг өгөх ер нь зөв юм болов гэж боддог. Тэгээд яг уу
би одоо нөхртөө болоод хүүхдүүдтэй тийм байдлаар санхүүгийн боловсрыг нэвтрүүлдэг шүү дээ. Надад яг энэ зарчим нь илүү зөв юм шиг санагдаад байгаа. Тэгээ хүүхдүүдтэй мөнгөний үнд цэнийг яг юм хөдөлмөрийн үр шимээр ойлгуулах тий. Чи хөдөлмөрлж яаж мөнгө гэдэг юм орж ирдгээ. Тэрнээс мөнгө гэдэг нь зүгээр маа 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 ивент тэтгчээр орж ирдэг юм биш гэдэг юм ойлгуулах нь энэ 21-р зуунд хамгийн зөв сонголт юм болов эцэгчүүд бидний гэж байна. Тэгээ таач энэ дээр одоо яг санал нийлээл хэлээд тах шиг тий. Юу нэг яг зүгээр би өөрөө ч гэсэн одоо тоёр хоёлаас гадаад одоо амьдарч исэн. Тэгэхээр яг бид нар ч гэсэн одоо би бол 21-тэ явсан одоо яг манай эцэг их бол намайг сургуулийн төлбөр өгөөд ч гэдэм үү санхүүгийн хувьд бол дэмжлэг үзүүлэх боломжгүй байсан. Тэгээд өөрөө яг англид очоод одоо яг үнэхээр одоо өдөр шөнөгүй 2-3 ажил зэрэг хийж агаад сургуулийнхаа төлбөрийг олоод яг өөрөө бол яг хөдөлмөрлж ийч өөрийнхөө тэр мөнгөөрөө хуримтлаараа би сургуулаад төлбөрөө төлөөд сураад дууссан. Яг энэ одоо нөгөө маш хатуужил төвчээртэй тэр бас амаргүй цаг үеийг туулсан. Тэгжээч одоо хоёр сургууль бас дүүргэсэн байдаг учраас нөгөө амар юмсан мөнгө олох гэдэг нөгөө нэг суур одоо өөрийн гэсэн тийм бас хүмүүжил байхгүй. Тэгэхээр хүүхдүүдээ ч гэсэн ер нь хөдөлмөрлөх ёстой мөнгө бол амаргүй олддог гэдгийг бол ойлгох нь ёстой гэж өөрөө зөв хөвтэй бол боддог. За тийм байх. Та англид хоёр сургууль төгссөн байгаа шүү дээ тий. Тэгэхээр тэнд бас ингээд үнийн англ усуд англич одоо өөрсдөө бол бүр язгууртан гэдэг бүр зүгээр ингээ ард түмэн хүртэл тийм ойлголттой явдсан байлээ шүү дээ. Тэр одоо язгууртан гаралтай нөхцөлд юу хүүхдүүдэд яаж хүмүүжүүлээд байна те. Манай Монголд манай Монголын хөрсөн дээр Монгол хүүхдүүдэд тэрний яг аль нь яг болохоор юм шиг байна. Танд бас нэг ажиглаж харсан юм байгаа юм хэрэг те. Яг одоо миний одоо туршлагач гэдэг юм уу надтай харьцчихсан англичуудын төвшөнд харахаар би өөрөө нөгөө одоо шотландуудын баячуудын одоо юу гэдгийг Caledonian Club гэдэг одоо нэг membership club ажилладаг байсан байхгүй юу? Юунд нь одоо бармен гэдэг ч тийм бармен хийдэг байсан байхгүй юу? Тэгээд тэгэхэд чин тэнд нэг угаасаа бүр яг аристократ тэгэл яг баян шотландууд одоо англичууд яг ирж үйлчлүүлдэг тэнд нь гишүүн байсан. Тэгээд харахад бол надад бол яг ер нь бол ян цанц. Ер нь бол тэгэл одоо хов хүний өөрийнх нь одоо өссөн хүмүүжил ч гэдэг юм уу. Одоо тэр хөрөнгө үеийг одоо яаж өөрөө бий болгосон яг нөхцлөөсөө шалтгаад зүгээр англичуудын одоо британчуудын ч гэдэг юм уу нэг гол одоо нэг мундаг зарчим нь юу гэхээр маш тооцоотой төлөвлөгөөтэй байдаг. Тэр бол ер нь европчуудын баг нэг тийм бах тийм зам бах гэж би боддгийн. Бүгд ингэдэг нөгөө маш төлөвлөлдөг. Жишээлбэл зүгээр гэр бүлээрээ аялалд явахын тулд бид нар ирэх жилийн одоо юу гэдгийг 100 одоо яг энэ сард бид нар аялна. А тэгээ энэ аялах тоолондоо би өнөөдрийнхөө олж байгаа орлогыгоо би тэдэнд хувийг нь тэдэнд үргийг цаашаа сэвэн хийнэ гэж боддог. Тэгээд бүх тооцоогоо гаргацдаг. Онгоцныхаа билетийг урдчлаад харж агаад захиалч нь тэгээд нийт хотелд одоо байх зардал өдөр тутам одоо идэх хоол унд тэгээ бүх тэр зарлалынхаа төлбөрийг маш сайн төлөвлөж агаад тэдний орчим төрний төсөв барих юм байна. Тэрэндээ би өнөөдөр хүртэл сейвинг хийгээд яг тэр үед аялна гэдэг. Энэ бол одоо бас их мундаг зарчим гэж маш том хүмүүжил яваад байгаа. Маш том хүмүүжил байна. Тийм. Тэгээ манай ялангуяа монголчуудад. Тийм. Манайч дандаа цагийн тулгаад байдаг шүү дээ. Тэгээ гинтин гинтин юмнууд гарч ирээд тэгээ тэрэндээ өөрсдөө стресстэй байдаг. Тийм бүгд зэрэгдэл бүгд ингэ. Тэгээ тэгэхээр энийг бас айгүй сайн суралцаж аав ээж нь хүүхдүүдийнхээ нүдэн дээр тэр бүгдийг төлөвлөө. Тэгээ хүүхдүүдтэй оролцоотой байдаг те. За тэгээ чамд ийм төсөв байгаа юм бай. Чи энийгээ яа гэж бодож ингэ хоорондоо ярилцдаг тий. Энэ бүгд л айгүй зүгээр энгийн ингээ харахад энгийн юм шиг мөртлөө маш том хүмүүжлийн тэр арга яваад байгаа юм шиг надад харагддаг. Харин тий. Ер нь гэхдээ энэ баг Европын өөрийнх нь тэр нэг бас нэг суур хүмүүжил байна. Суур хүмүүжил байх шиг байгаа. Тэгээд манай монголчууд бас одоо ер нь бол цаг уу ёс их нээлттэй болсон. Гадаад тууд их явдаг болж тэгэхээр тэр бас соёлыг бас мундаг бас соёлыг өөртөө ч гэсэн эзэмшээд одоо манай гадаад та амьдардаг найзууд бол яг л тийм Монгол би ирэхин тулд 2 жилийн дараа очино. Гэхдээ бүр айгүй мундаг. Тэрэндээ зориулаад 2 жилийн дараа би яг энэ үед очино. Тэгээд та нар бүгд өөртөө тэр үеийнхээ ажил цаг зав амралтыг зохицуулаарай. Тэгээд тэнгуүтээ нөгөө яг ажиллаа хийгээ сэвэн хийдэг тий. Бас их мундаг. Гэхдээ нөгөө талаараа бас их чөлөөт биш юм шиг тий. Айгүй ингэж шахуу програмаар ингээд цагт баригдаж бас ажиллаж байгаа. Гэтэ одоос тэгэл тэгжил мундаг хөгжиж штэ тий. Ус орно ч гэсэн. Яг л гэж яах тий. За тэгээ өнөөдөр
ийм мундаг одоо тэр тусмаа Монголын маань бас үндэсний үйлдвэрлэгч компаниг ус удирдах яваа тий ийм хүнтэй уулзаж байгаа. Би төлхөө нөгөө гэр бүлийн хүмүүжлэгийн нэг санхүүгийн байдлыг ойлгуулах хүүхдүүдэд бид хэрхэн яаж ойлгуулах хэвтэй гэдэг талаас нь нэлээд асуултуудаа бэлдэж одоо оруулсан байгаа. Тэгээд одоо энэ тал руугаас асуултуудаа нэг л чиглүүлээ гэж бодчих тий. Надад нэг асуулт байна. За. Одоо нөгөө бидний баг байхад биднийг яа мэдэхгүй байна. Одоо миний л хувьд яг намайг баг байхад жишээлбэл манай аав ээж надад яг мөнгөтэй харьцах төр боломжийг ерөөсөө олгож байгаагүй. Одоо чи энэ мөнгийг хариуцаад ингэж хэлэх чиг гэж ерөөсөө боломж олгоагүй. А төвшөөдөр болохоор тэр боломжийг ээж нь олгодог байсан. А тийм. За гэр их үнсээ цоглуулаараа байрныхаа мөнгөийг төлөрөө гэдэг нөө саналхаа нөгөө төсөн өгчтэй өгчтэй тий. Багтаа гэдэг л юм. Тэгээ багасаа нэг нэг ингэ мөнгөтэй харьцаад өөрөө ингэ зохицуулаад сурсан. Битэрийн хоорон амирх ялгаа зөрөө гардаг байхгүй. Тэгээ энэ тал дээр бас юу гэж боддөг вэ? Жишээлбэл би одоо бүр багасаа яг ээж маань тэгээгүү, аав маань тэгээгүү аямаар буруутгаж байна. Гэхдээ ямар ч юм тийм болохоор нэг хэсэг яг мөнгийг яаж зохицуулахаа мэдэхгүй. Нэг юмдаа хитрхийг зорцуулсан, дараа нь өөрөө мөнгөхгүй болоод яанаа гэж ингэдэг ч юм уу. Тиймэрхүү асуудлууд надад аюу их залуу одоо нөө 10-д байхад өсвөр насны аюу их тохиолддог байсан. 20-мор тахтаач мөнгө зохицуулж чаддаг байсан. Тэгээ яг шивэд явж ийж тэнцээ очиж яг тэмтэх хүмүүсийн амьдрал ингээд төлөвлөх ёстой гэдгийг ойлгоод тэнд очиж би санхүүгийн боловсролыг аюу хажуун гэж ойлгож эхэлж хөвшүүлж эхэлсэн байхгүй юу? Аюу харамсалтай тий. Тий тий. Ер нь би бас яг адилхан. Тий ер нь одоо би ээжтэйгээ хоёулаа өссөн. Тэгээд манай ээж бас л ингээд нөгөө одоо яг ганц би ажил хийж байгаа тий. Их хүн байсан. Тэгээд би бол яг гэр бүл гэрийн ажиллаа бол айгүй сайн юм. Миний үндсэн үүрэг бол тэгээд ерөөгөө цэвэрхэн байх. 22-т тоол байх хэрэгтэй тий. Тэгээд хичээлдээ явна даалгавраа хийнэ гэдэг юм уу. Яг энэ нөгөө багасаа яг нөгөө би даагад өссөн би. Тэгээд яг санхүүгийн тал дээр бас яг ингээд надад төсөө өгөөд ч гэдэг юм уу. Яг би бол одоо оюутан болсны дараа одоо юу гэдгийг автобус унааны өдрийнх нь хоолны мөнгийг л яг өгчүн. Тэгэл тэр мөнгө төсөвтөө тааруулаад одоо өөрөө зохицуулаад тэр өдрөө өнгөрөөдөг юм уу те. Яг тийм байсан. Тэгээ би бас англ явж ийж яг санхүүгийн одоо ер нь боловсрал гэдэг имийг төлөвлөлт гэдэг имийг бол маш сайн сурсан. Тэгээ практик дээр. Практик дээр яг өөрөө бол өстой. Яг тулж үтсэн. Тэгээд одоо болохоор хүүхдүүдтэй хүүхдүүдтэй ч тэр ер нь ажил дээрэ ч гэсэн ер нь миний одоо энэ компанид ороод бодсон юм бол ер нь тодорхой хэмжээний ийм төсвийг тухайн одоо ажилтнад ер нь өгөх ёстой юм байна. Одоо тэгээд тэр хүн өөрөө тухайн төсвийг аваад өөрийнхөө одоо төлөвлөсөн ажлаа яг тэрэндээ нөгөө хариуцлага өрөөд ажиллах ёстой юм байна. Энэ нь ер нь өөрөө зөв юм байна гэдгийг бас одоо бас л өөрөө бас суралцаад явж байна л да. Ялангуяа энэ ажил дээр бол хүүхдүүдтэй бол бас яг саяны түрүүний миний хэлгээр ер нь одоо мөнгө гэдэг чинь өөрөө үн цэнтэй. Бас дээрэс нь хязгаарлагдмал байдаг юм байна. Тэгээд дандаа нөгөө хязгаарлагдмал учраас аль нэгэнд сонголт хийх хэрэгтэй. Тэгээ өөрөө тэр сонголтоо зөв гаргах нь айгүй чухал. Тэгээ одоо ялангуяа бид нар одоо сүлэн арвч гэсэн хувьцаа гэдэг энэ олон нийтэд одоо хувьцаа гаргаж байгаа. Мэдээж олон нийтийн зураг телевизээр мэдээлүүд гараа явцсан дээ. Гэртээ ингээд яг нөгөө одоо би нөхөртэйгоо ч гэдэг юм уу, ээжтэйгээ, агчтайгаа гэж бид нар айгүйхэн хувьцааны талаар одоо маргаан болно шүү дээ яриад байна. Тэгэхээр хүүхдүүд бас айгүй сонсдгийн байна. Тэгээ би одоо нөгөө манайх бол хүүхдүүдтэй бас ингээд хувьцааг авж өгнө. Тэр бас одоо манай охин ч гэсэн асууж байгаа хгүй. Яг энэ хувьцаа гэдэг нь яадаг юм? Одоо яг ямар одоо яг ачаал бүхэлдээ тэг яг энэ хувьцаагаар би яадаг юм? Яах хэвтэй ингээд асууж байгаа юм. Тэгэхээр бидний хувьд ч гэсэн өөрсдөө хүүхдүүдтэй хувьцааны талаар ач холбогдол. За тэгээд санхүүгийн одоо эн чинь бас цааталт нөгөө боловсрал явж байгаа. Тэгэхээр яг хүүхдүүдийнхаа тэр төвшөнд бас яг ямар хэлээр зөв ойлгуулах хэрэгтэй гэдээ өөрсдөө ч гэсэн бас айгүй тийм цэгцтэй ингээд ойлголтууд өгөөд ирдгийм байна. Тэгээд миний хувьд бол одоо бидний хувьд одоо жишээлбэл яг ингээд хүүхдүүдтэй өвлөөд өгөх тэр одоо өв хөрөнгөтэй одоо юу гэдгийг одоо баян шинэлэг одоо яг тийм өсөөгөө учраас эсэргээрээ одоо хүүхдүүдтэй хувьцаагаа цалингаараа одоо тий тодорхой хувьд нь хувьцааг нь авч өгөөд эргээд энэ хувьцаа өөрөө үн цэнэ болоод урт хугацааны одоо хөрөнгө болсон оруулт болоод хүүхд өөрөө 18 нас ч сүрээд ч гэдэг юм уу эсвэл одоо гадаад тод руу сургууль соёлд явах ч гэдэг юм уу энэ үед одоо тэр хөрөнгө одоо ямар ч гэсэн нэг компани хөрөнгөт нь тий болно. Тэр хөрөнгөө өөрөө харин яаж цаашаага захиран зарцуулаад явах асуудал нь бол ямар ч гэсэн нэг компани одоо хөрөнгө оруулагч болгож өгж байгаа энэ боломж нь бас энэ хувьцаагаараа олгогдож байгаа. Энэгээрээ одоо миний хувьд бол ямар ч гэсэн бас санхүүгийн боловсрол ойлголт одоо ял үн цэнийг л одоо ойлгох
замаар л одоо ингээд өөр бас хичээгээд ажиллаж явж байна шүү дээ. За энэ манай монголчууд манд хөвцөний талаар айгүй. Сүрүү ойлгалтад явдаг. Анх 92 онд айгүй хүн болгоны мэдхгүй байхад хөвчилсэн. Тэгэл тэрнийхээ бодлоо одоо хүртэл арилаагүй. Миний юм хана ойлгийг тэ одоо хүртэл үсэв. Тэгээ байж итэл эрдэнэс 5700 хөвцөгээ бас өнгөө хэрэгцээ. Тэнгүүд өрөөс хөвцөлтэй холбоотой юм дээр өөрөө зориод судлаад авах ёстой гэдгээс илүү дандаа нэг юм өнгөө авах үүдсэн. Тэгэхээр үнсний юм мэдтгүүчих юм уу тий. Тэгээд одоо бид нэрсэн зах зээлийн нэг юм 30 жил болсон гэж ярьдаг боловч одоо хүртэл хөвцөний талаар мэдтгүү. Хамсалтай наа. Тэгээд тэгсэн юм хэрэгжилж байгаа юм болгоно гэдэг. Хөвцөн дээр сүрлсэн юм гэдэг. Facebook хөвцөнт компаниуд Samsung гэнж Huawei гэнж бүгд хөвцөнт тий. Тэгээд тэр одоогийн тэр мундаг компаниуд чинь бүгд л өнөөгийнхөө төвшин хөвцөө гаргаж ингээд мөнгө босгож олон нийтээс мөнгө босгож л өнөөдрийнхөө төвшөнд хүрч тэр том төслүүдэд санхүүжүүлсэн байдаг. Тэгэхээр ер нь бол тийм их хэсэг байна. За тэгэхээр биднээс хориглуул явах гэдэг нь хүмүүс маань өөртөө юмаа сайн ойлгохгүй байна. Айгүй хангашны хүмүүст их тайлбарлах хэрэг гардаг. Гэхдээ бид нөгөө тайлбарлал гэдэг. Бид нар нөгөө нэг юу нь хөвцөний талаар ойлголтыг ингээ одоо бид нар яг тэр тал дээр өгт ажилдгүй учраас нөгөөт мэддгүү сайн ойлголт байдгүй. Тийм болохоор нэг түгээмэл ингээ ойлголт нь юу гэж ойлгодог гэсэн хэлээр за за ямар ч зэнийг банкнд нэг сар болгоны 100 сая төгрөг ч юм уу ингээл 50 сая төгрөг хүүхдээ хамтар хийгээлх юм бол 18 нас хүрэхэд нэг хальт татж үзэл за нэг тэднэр хүү нэг нэмэгдээ за нэг ойрсоо тэднэр өргөл хүүхдээ үлдээ хин байнад гэж боддог байсан. Одоо тэнгүүд хувьцаа гингүүд дахиад ингээд арай өөрөөр дахиад юу ядим болоо арай шинэ байгаад байгаа байхгүй арай нэг тэр талын мэдээллийг одоо шинэ гэм үү манай Монголд эсвэл Монгол төрөөсөө салсан дээр үе нөгөө цинхэр яган тасалбар гэж тэмнэлт хийсэн шүү дээ 90 оноос тий. Хувьчлал тий одоо ингээд нөгөө өмч хувьчлал яваад ихснээс болоод одоо компаниуд чинь одоо нийслэлийн өмч, орнотгийн өмч болоод тэгээс үүдээ хөрөнгөний цацал дээр ингээд нээлттэй болж ирсэн. Тэгээд яг хин ямар хувьцаа авдгаа ч гэсэн одоо мэдхгүй хүмүүс бас байгаад байгаа. Аа. Тий. Миний санахын манай нэг ажилтны ярьжсэн. Би ерөөсөө хувьцаа нэмцэх бас мэддэг байсан. Сүүлдэг 1072 гэж хувьцаа 97 хувьцаа нөгөө тарагдсанаас хойш ер нь хувьцаа гэдэг юм бас байдаг юм байна. Юу ингэ. Тэгээд нөгөө дансаа нээлгээд бүгдийг нь л дансаа нээгээл тий. Нэг урайлга болсон. Тэгээд яг тэр үед очиход би өөрөө 5 толгоон хувьцаа эзэмшдэг байсан юм байлаа шүү дээ. Тэгээд тэгжсэн. Тэгсэн чинь өнөөдөр миний хувьд би чи бас айгүй бас мөнгөтэй болцсон юм байлаа гэдэг. Айгүй өөрхөд тэгээд аваад байгаа байхгүй. Тэгэхээр одоо бол бизнесүүд өөрөө нөгөө өсөж хөгжиж чинь тэгээ хөрөнгөний зах зээл дээр бас маш олон компаниуд хувьцаа тулж эхэлж байна тий. Аа энэ төлөгийг бас мундаг одоо санхүүгийн ч юм уу даатгалын ч гэдэг юм уу финтек гээл тий. Аа дээрэс нь одоо хүнсний салбарын бизнесүүд одоо өөрсдөө яг энэ хөрөнгөний зах зээл дээр хувьцаад компанийг яг олон улсын тэр одоо олон улсын яг жишиг тийм компани болж өсөж хөгжих талаар одоо бас нэлээд идэвхтэй одоо өөрсдөө хөрөнгө оруулалт нөгөө сурталчилгаа хийгээд эхэлсэн. Тийм болохоор хувьцаат компанийн хувьд бол мэдээж ерөөсөө нөгөө хоёр талын гэдээ би нөгөө ярьжсэн тийм win-win байх хэрэгтэй. Бидний хувьд бол одоо компани өсөж хөгжүүлэх тал дээр хичээж ажиллана. Нөгөө тал дээрээ бид нар ерөөсөө хувьцаат компани өсөж хувьцаа эзэмшчихээ өгөөж энэ ашгийг нэмэгдүүлэх үндсэн ерөөсөө бас зорилго оршиж байгаа. Тэгэхээр хувьцаа авч байгаа хүнд нь ч гэсэн жил болгон одоо ашгаасаа өөрийнхөө өгөөж авчна. Яг одоо банкнд ингээд хадгаламж тодорхой хугацаатай хийгээд тэгээл нөгөө тодорхой хувьцаанд ингээд үсчихэдэг штеп. Хувьцаат компани хувьд бол урт хугацаанд хөрөнгө оруулалт хийгээд таны нөгөө оруулсан мөнгө чинь өөрөө хэд одоо болон өсөж өсгөөс гадна жил болгон бас нөгөө ногдл ашиг аваад идэх байхгүй ашиг өсгөөс гадна ашиг аваад ашиг аваад гэсэн жил болгон ашиг аваад авах боломжтой. Тэрүүгээрээ ер нь одоо илүү давуу талтай гэж би бол хэлнэ. Тэгжээч гэхдээ бас нөгөө талаараа олон одоо хувьцаат компани бас мундаг бас улсын бас юм бас томоохон корпорацийн төвшөнд те одоо компаниуд бас хөгжөөд явах боломжтой гэж харж байгаа. Нэг бол одоо төрийн өмч, нэг бол одоо 100% одоо нэг эзэнтэй ч гэдэм үү те нэг хикк байдаг бол илүү энэ чинь олон нийтийн байж иж одоо олон улсын чиглэл рүү явах юм болов уу гэсэн бодолтой байдаг. Тэгээд суу компанийн хувьд бол одоо бүр амар нөгөө нэгдүгээр хүнсний салбар бол ер нь байнгын одоо ер нь тогтвортой явж идэг. Тэгээд одоо та нар ч гэсэн за суу хувьцаат компани одоо хувьцааг өөртөө ч юм уу хүүхдүүдтэй хөрөнгө оруулах хийгээд
Энэ компани ер нь яг явж гэнэ үү, сайн явж байгаа юу? Одоо энэ үйл ажиллагаа нь доктортой байгаа юу? Би ч ногт ашиг авах хүлээ. Миний одоо ашиг өсч гинүү гэдгийг яаж мэдэх вэ? Зүгээр өдрөө алган дэлгүүрлө ороод лангуун дээр бүтээгдэхүүн нь байж гин, тэ? А шинэ бүтээгдэхүүн гарах юм бол өшөө сайн явж байгаагийн илрэл байна. Бүтээгдэхүүн дээр нь одоо бүтээгдэхүүн нь өөрөө явж гин байна гэдэг чинь тэр компани доктортой үйл ажиллагаа явуулж гин гэсэн үг. Тэгэхээр илүү одоо энэ салбарын хувьд бол амар юм болов уу гэж би одоо хэлмээр байгаа нэ. Би бас энэ дээр ингэж боддог шүү дээ. За хувьцаа гэдэг бол өөрөө за бидний үед бол энэ 80-ад оны тэ бидний үед бол их шин юм байсан тий. За мэдээж манай аав ээжийн хувьд бол энэ бол ойлголтод бүр баг байсан. Социализмын үед бол бүр байхгүй. Одоо манай энэ Z generation за тэгээ манай хүүхдээ альфа энэ үед бол хувьцаа өөрсдийнх нь амьдралд бол бүр баг их байр суурь эзлэн бид нар ч магадгүй хөрөнгөний бирж дээр хувьцаан дээр бүр тоглолт хийдэг улсууд бол болж хувирах байхгүй юу. Тэгэхээр манай Монголын үндэсний үйлдвэрлэгч энэ хувьцаат компаниуд одоо энэ 10 жилийн хүүхдүүдэд компанийнхаа зүгээс энийг хувьцаа гэж юу вэ? Тэгээ хувьцаагаар бидний ирээдүйд ямар наагдл ашиг олох юм? Энэ тал дээр бүр компаниасаа төлөөж ингэ сургуулиудаар явж энийг нэг хичээл мэдээ сурчилгаа оруулмаар юм шиг надад санагдлаа. Айгуу гой санаа. Тэг хүүхдүүд нэг тэгдэг ш нөгөө гэртээ ирэнгүүтээ эмээ өвөө ээж аав ингэ тийм байнгээд одоо нөгөө нэг хүүхдүүдээсээ суралцдаг болсон. Хүүхдүүдээсээ суралцах үе ирж байгаа байхгүй юу? 21 дэх зуун ч тийм. Маш шинэлэг бас их өрмөц болчих тийм. Нийгэм нь өөр байна л да. Бид нар ч юм бол тэр болгон хөгжлийн ер нь дүнгэж хөгжил эхлэх үед ингээ нөө оо миний үеиг бол би туршилтын туулааны үе гэдэг байгаа шүү дээ. Бүх юм нэг жоохон шинчлэгдээд ч байгаа юм шиг яг тэр үед байсан. Айгүй нөө дутуугийн тэр оо бас мэдрэмжтэй өссөн гэх юм уу те. А одоо оны залуучууд бол хүүхдүүд бол бүр маш нээлттэй, маш олон сонголттой те. Юу дуртай олон улсад болж байгаа бүх мэдээллийг хүртэл одоо яг өнөөдөр тэ одоо Монголосоо авах боломжтой энэ цаг үед явж байгаа учраас тэдний толгоо хөгжил ер нь одоо илүү задарсан бас байгаа даа гэж үзэн. Тэгээд одоо нөгөө хувьцааг одоо хүүхдтэд худалдаж авснаар мэдээж бид нэг хүүхдүүдтэй хэлэн тэ одоо ээж аав хувьцаа авлаа гэх тэр хүүхд хувьцаа авлаа гэхээр өөрөө яг юу юм бэ гэдгийг бас асуудаг. А тэгэхээр бид нар хүүхдүүдтэй өөрсдөө за энэ хувьцаа ямар ач холбогдолтой вэ? Энэ хувьцаа одоо тийм ингээд хоримтл үсгээр чи ингээд одоо насанд хүрэхэд чинь одоо ийм компани дээр одоо хөрөнгө оруулагч одоо болноо. Эсвэл одоо үйлдвэрийн одоо чи эзэн төдий тийм одоо ингээд бас байх юм шүү гэдэг мэдээллийг өгөх тусам тэгээд жил болгон одоо чиний орж ирж байгаа ингээд ногт ашиг миний хүүд ингээд ашиг ирсэн байна. Чи энэ мөнгөө өөрөө зарцуулах уу эсвэл дахиад одоо хувьцаа авч шүү одоо тоогоо нэмхүү гэл энэ мэдээлэл чинь өөрөө нөгөө хүүхд ч гэсэн одоо яг санхүүгийн боловсрал тэ одоо дээрэс нь энэ компанийн өөрөө хөрөнгө оруулагч байх тэр мэдлэг мэдээлэл чинь бас өөрөө өсөөд хөгжөөд бас явах боломжтой. Тэгээд магадгүй одоо бид нар өөрсдөө боломжгүй байхад манай хүүхдүүдийн үе одоо магадгүй энэ Facebook энэ гэл тэ одоо энэ Amazon одоо Google ч гэдэм бүгд л энэ компаниуд чинь хувьцаат компани. Тэгээ яг эдгэр шиг бас өөрөө тэр хувьцааг худалдаж аваад хөрөнгө оруулж байгаа бол өөрөө ч гэсэн тэр одоо IPO хийгээд тэ компаниа өргөжүүлээд ингээд явах тийм боломжууд бол мөнгө босгох тэр боломжийн ойлголтыг авах юм болов гэж бас харуул. Би бол хүмүүст хэлдэг л тэ одоо их дүнгээр баг дүнгээр авах нь өөрөө чухал биш ээ. Сонирхоод үз. Багаар ч хамаагүй аав. Тэгээд өөрөө ер нь бол хамгийн энгийн дүр нь бас ойлгогдсон компани аав гэдэг. Тэгэхээр чи бид нар ч энэ компанийг хайцсангүй бүгд ойлгоод байна л та. Бүтээгдэхүүнийг мэдчихээн, тууштай байдал, найдвартай байдлыг мэдчихээн. Агшоо жоохон сагуудлаас нь илүү ногдол шиг байгуулдаг юм сайн байна. Тэгэхээр ер нь анх удаа хөтсөн авч байгаа юм бол тийм нэгэн сайн жишээ болохоор бүрэнгийн зах зээл рүү эхний алхам төшиг болохоор гэж бодож байгаа. Тэгээд бид нэр сурчилгаа дээр хийхдээ бол заавал нэг юм бүгдтэй аа анхныхоо хөтсөн авч хүн зориулсан гэж бичээгүү. Анхдаа эргээ бүтэл рүү хандаад сууж байгаа сонирхч байгаа хүмүүс нь яг л ингээд 40-оос доош насных нь ер нь бүр нарийн 35-аас доош насных нь хөө 35-аас доош насных нь барин нийт сонирхч байгаа хүмүүсийн аюул үүсэлж байгаа. За тэгээд яг миний бидний үеийн залуучууд хүмүүстэй хамгийн их хамт байгаа. Яг тийм л үр зүйлээс гэж. Тэгээд бас манай үеийнхэн хамгийн их 35-аас доош насных нь бас айгүй юм шинэлэг юм. Ялангуй хүүхдтэй айгүй анхаард юм гэж би бас ойлгосон. Тэгэл одоо ингэ. Тэгээ би бас найз өгтөөс илтгэлтэй. Дандаа ингэ баг дүнгээр ингэ компани хөрөнгө оруулдаг биш. Өөрөө ингэ цаг нэрэд мөнгө осгох хэрэг бол яах вэ? Бас бойсоноо.
бизнес эхлэв. Одоо юм болгоны бас зээлэр санхүүдлэр санхүүжүүлэх хэцүү шээ. Тэгээд тэр мөнгө бас хэрэг болох үед юм авахгүй ийм боломж өгдөг юм. Тэгэхээр ингээд анхны алхмын хийгээд ингээд эхлүүлсэн байхад магадгүй хэсэг хугацааны дараа санхүүгийн боломж гэдэг талаасаач өөрчлөж орж ирсэн. Яг л бүгд өндөр байх болов уу гэж. За мэдээж энэ гадны хувьцаат компаниудаас хувьцаа авах өөрсдийнх нь дотоодын компаниудаас хувьцаа авах нь тэр тухайн хүүхдийн ч юм уу хүний өөр хин сонголт. Гэхдээ хүүхдэд тэр эх оронч үзэл гэдгийг өөрсдийнх нь дотоодын компани хувьцааг худалдаж авчаа гэдэг талаас нь эх оронч үзлийг суулгах юм болоод энэ талаас нь тайлбарлаж өгөх юм болоод эн чи өөрөө бас айгүй том юм цаана яваад байгаа байхгүй тий. Бид нар аль компани хөрөнгө оруулах хувьцааг нь авч дэмжих үү? Эн чи энийг авснаар хажууд нь байгаа зоо одоо нэг айлтгийн компани хувьцааг авах. Энэ хүүхдэд эх оронч үзэл алин дээр нь явж ийн гэдэг чинь бас ингээд айгүй том ойлголтыг өгөөд байгаа болов уу гэж би хувьдаа хараад байгаа. Бид хоёр нөгөө нэг Шведэд авах хугацаанд анх нөгөө очихтаал ингээл нөх оронч гэхээр тээжээ дэлдэл нөгөө дэл өмсөөл гэсэн одоо ингээл яг нэг юм жижиг юм хаалт төсөлцөн. Яагаад чи тэгэл тийм юм нийгмээс ингээд суудсан байж гад. Тэгээ яг Шведэд очисон чинь эх оронч гэдгийг ингээд өөр байдлаар хараад яг гэжлэн хоёр хүнсний дэлгүүр байгаа. Нэг нь болохоор яг цэвэр Шведийн бүтээгдэхүүн гэдэг зардаг. Яг Швед юмнууд зардаг ингээд. Яг л адилхан тэр бүх юмнууд байгаа. Нөгөө төнд болохоор гадны Германы ингээд юмнууд орж ирдэг Little гэдэг дэлгүүр байгаа аахгүй. Тэгэхэд яг Швед хүмүүс нь яг ориг Шведүүд нь Little биш ингээд шууд Икараго данд ордог. Тэр нь Икан Little-эсээ жоохон үнэтэй. Гэхдээ яг л адилхан нөгөө сүм маань байгаа, тэр маань байгаа гэх байгаа ч гэсэн яг Швед юм байгаа орж сонгож авдаг. Швед үйлдвэрлсэн сүрээ тэрийгээ гэл авдаг. Тэгээ тэрэн дээрээс ингээд бүтээр хайл хөөхөн эх оронч гэдэг чинь зүгээр л хүний жижиг сонголтоос л байдаг юм ээ. Яг үнэ тийм. Яг үнэ. Зүгээр сонголт энэ хийж байгаа сонголт чинь л ингээд энэ бол эх оронч үзэл гэдэг. Тэгэхээр бид нэр ингээд нөгөө гадуур аймаар үзүүлдэг. Ингээд нөгөө эх оронч ингээд аймаар жижиг ингээд тоглолтоор үзүүлээд байдаг. Тий. Одоо яг Монголд ч гэсэн яг энэ Монголд амьдарч байгаа гадныхны бас яг энэ эх оронч үзэл нь яаж харагддаг гэхээр хятад ресторанд орохоор хятад нь суучдаг тий. Тэгэл солонгос ресторанд орохоор солонгосчууд суучдаг. Гэхдээ ямар сайндаа бүр ингээд одоо нэг хэсэг чинь хятадын сая эдийн засаг одоо хөгжөөд тэгээд дунд орлоготой нөгөө хятадууд чинь бас ингээд хөрөнгөчөөд ирлээ шүү дээ. Тэгээд хятадын одоо яваас яг энэ засгийн газрын хятадын өөрийнх нь одоо энэ үндэсний бодлого бол яг энэ дундаж орлоготой ер нь дундаж орлоготой иргэд чинь эдийн засгийн хувьд хамгийн гол нөгөө төлөх хүч байдаг. Хөгжлийг одоо авчирч байгаа тулгуур байдаг. Тэгэхээр энэ дундаж орлоготой иргэдийг нэг шат тахиулаад тэгээд тэднийг бүгднийг одоо гадаад руу шөлөөтэй одоо тэр аялах тэр боломж нээгдэж байгаа. Тэгж юм гэдэг чинь яаж юм гэхээр хятадууд өөрсдөө бас тийм юу гэдгийг гадаад дотоод аялсан хатан дотны соёлыг бас суралцсан тий бас нэг тийм сэхэтэн бас нөгөө нэг хөгжлийг бий болгож байгаа байхгүй юу. Тийм учраас тэгтээ нөгөө талаараа тэр бол бас айгүй том юу бас улс орны хийж байгаа тэр хөгжил. Хоёрдугаар нь болохоор нөгөө улс чинь өөрөө альч газар очсон яг тэр өөрийнхөө үндэснийхээ юмыг сонгодог. Хятадууд бол Европ ч юм уу хоолунд нь итгээсээ илүүтэй хятад хоол нь хаана ийм гэж асуусан. Монгол ч гэсэн ирсэн би бас нэг ингээл нөгөө гадны хантаа ингээл уулзаа сууж ил. Яг гайгүй одоо манай солонгос хоол хаана ийм. Тэгээд яг ингээд монгол хоолыг бас хидэж чаддгүй. Тэр бас нэг тийм үзэл байт юм байна лээ. Тэгээд монголчууд ч гэсэн бас яг энэ үнцэрхэг бас нэг тийм зөв үзэл үнцэрхэг үзэл гэдэг чинь илүү одоо яг л өөрийнхөө одоо бүтээгдэхүүндээ хөрөнгө оруулалт хий Монгол одоо энэ одоо үндэснийхээ үйлдвэр болон компаниудынхаа одоо бизнесийг дэмж тээ тэгжээж бид нар эргээд энэ тэр одоо нөгөө орондоо хөрөнгө оруулалтаа эргэж авчирч хийх ёстой шүү гэдэг чинь бас их чухал тэгжээж компани ч гэсэн өөрөө хөгжих байхгүй юу тий. Тэгэхээр одоо миний хувьд бол би бол ингэж хэлмээр байгаа. Би өөрөө маш их үндэснийхээ үйлдвэрлэлийг дэмжих хүсдэг юм баггүй. Тэгээ энэ үндэсний үйлдвэрлэгчтэй бид нар дэмжижээж эх орон маань дэлхийд танигдана. Эх орны маань брэнд дэлхийд гарч ирнэ гэж боддог учраас би одоо үндэсрхэг үзэлтэй учраас би суу хувьцаат компани хувьцааг авлаа гэж ярих юм бол хүмүүс энэ чинь үндэсрхэг үзэл гэдгийг ингэж гаргаж ирж байгаа нь арай өөр баггүй. Би үндэсрхэг учраас машин дээр Монгол улсын туг өлмлөө гэвэл чи өөр хоёр өөр сонио ойлгож байгаа байх тийм. Хайтаа түр боршуурыг аваад өгөөч. Тэгэхээр би одоо охиндоо хувьцааны тал энэс авъя гэж бодоод байна л та. Нэгж хувьцааны үн болохоор одоогийн байдлаар бол 218 төгрөгөөр өмлөгдөд байгаа тийм. Тэгэхээр би юу гэж асуух гээд байна вэ гэхээр та энэ дээр надад нэг хөшөө жоохон мэдээлэл өгөөч. Би энийг өнөөдөр хэдэн ширхэг хувьцаа аваад
Тэр бол яг миний өөрийн сонголт байх л да тий. Энэ маань өөрөө эргэгээд надад ямар ямар ашиг өгөх вэ? Ямар ямар юунууд өгөх вэ? Энэ болцоо нэг жоохон мэдээлэл өгч. Яг одоо за ер нь бол хүмүүс янз янзаар туршиж үзээл анх удаагаа авч байгаа өрнө хувцас эзэмшилт байна. Тэгээд баг багаар одоо арилжвал заавал нэг дор одоо юу гэх авах шаардлага байна. Тийм одоо ингээд би нэг 500 сая төгрөгөөр ч юм уу сая төгрөгөөр авах гал нөгөө мөнгөө цуглуулаад ингээд явхаасаа илүү те өнөөдөр та 100 сая төгрөгөөр бол байвал 100 сая төгрөгөөр хувьцаа авчих. Тэгээд баг багаар ерөнхийдөө хувьцаагаа одоо бол яг бид нар яг үнэ хэлэхэд тодорхой хугацаанд дотор энэ хувьцааг одоо сүм хувьцааг харуулж байгаа. А энэ хувьцаа бид нар нийтдээ нэг 18.6 тэрбум төгрөгийг босгох зорилготойгоор олон нийтэд гаргаж байгаа. Тэгээд тэгэхээр энэ хугацаанд та өөрөө яг ер нь бол дараа нь авч болно. Гэхдээ яг одоо энэ хугацаанд авж байгаа гол бас зорилго чинь түрүүний хэлсэн нэг үндэсний одоо ууган үйлдвэр одоо үндэснийхээ үйлдвэрийг дэмжмээр байна тий. Үндэснийхээ компанийг дэмжиж ингээд бас хөрөнгө оруулмаар байна гэдэг чинь эргээд тэр мөнгө нь өөрөө одоо сүүфцад компанийн үйл ажиллагаа өөрөө бас хөгжиж байгаа гэсэн үг. Тэгээ бид нар энэ босгож байгаа хөрөнгө оруулалтаараа ялангуяа нөгөө малчтаас бид нар чинь 2500 малчтай малчит фермруудтай хамтарж ажилладаг. Тэгээ тэднэрээс ирж байгаа сүүг хүлээж авч байгаа одоо хэсгийгээ бид нар хоёр дахин хүчин чадлыг нэмэгдүүлж байгаа буюу эргээд нөгөө малчтынхаа одоо амжиргаа тэгээд орлогыг нь бас нэмэгдүүлэхэд хувь нэмэр оруулж байгаагаараа сонцлог. А дээрэс нь нөгөө сүү боловсруулах хэсгээ бид нар одоо яг орчин үеийн бүрэн автомат болгож байгаа. Тэгснээрээ бид нар одоо нөгөө илүү олон төрлийн солонгорсон за тэгээд бүр орчин үеийн одоо бүр энэ одоо Европод хөгжсөн байгаа тэр тараг сүм бүтээгдэхүүн бүтээгдэхүүнийг бид нар энэ дотоод та бас үйлдвэрлэх тэр боломжийг бас нээж байгаагаараа давуу талтай. Гуравдугаарт нөгөө хэлсэн бид нар үндэснийхээ үйлдвэрийг дэмжиж олон улсын компани болохыг зорж байгаа гэдэгтээ ерөөсөө яг бас нэг зорилго адилхан орж байгаа нь юу гэхээр энэ өөрөө бид нарыг одоо олон улсын экспортод гарах гол одоо стандартыг авч байгаа. Тэгээд энэ шинжилч нь өөрөө яг авах юм бол бид нар одоо манахаас гарсан бүтээгдэхүүн өөрөө экспортлох тэр одоо эрхийг авч гарах боломжтой болж байгаа гэсэн. Тэгээд Суфцад компани Алсиара бол Монгол сүгээр дэлхийг ундаална гэж байдаг. Бид нар ерөөсөө л гадаадын одоо хэрэглэгчдийн ширээн дээр одоо манай Монгол улсын дээрээс нь ууган үйлдвэрийн бүтээгдэхүүн одоо хэрэглэгдэх болно. Тэрхийн төлөө бид нар зорж ажиллана гэсэн ийм алсын хараатай ажиллаж байгаа. Тэгэхээр энэ хөрөнгө оруулалт болон одоо таны хүүхдтэй ч юм уу та өөртөө авч байгаа хувьцаа очин эргээд маш том одоо тэр чулуу хөдлөх тийм маш том энэ компанийн одоо ирээдүг шүү одоо хөгжүүлэхэд хувь нэмэр болж байгаа гэдгээрээ бас ачаал богттой. Тэгвэл манай бүтээгдэхүүн дээр хэрэглэдэг. Тэгэхээр чи өмнө хэрэглэж байсан юм бас цаа гарын бэлэг барьж байгаа шүү. Маа. Бид төр чи өмнө зочдтой бэлэг өгөөд байсан бол өөрөөсөө бэлэг авч байгаа юм биш үү? За зөвхөн тэгвэл тоолондоо орох хөө тийм. За бид тэр тийш хийгээд. За. Боршуурыг авчих уу? Тийм. Миний би бас тэснээ суудлаа хөндөө бас харнаа. Тин төрөө хэлсэн шүү дээ. Хүүхдүүдийн хэрэгтэй. Яагаад би нэг сонгоод байна вэ гэхээр бид төр яг үнийг хэлэхэд өөртөө яг юм хэрэглэгч нар багхгүй байнгын хэрэглэгч нар өглөөдөө кофе гоохтаа тэгэл яг л энэ сүг хийгээл уудаг учраас бүтээгдэхүүнийх нь өөрийнх нь чанарыг аягүй сайн мэдж байгаа учраас энэ дөр бол ингээд хувьцаа авахуд бол надад бол нэг тийм одоо энэ дөр иргэлзээх шаардлага байхгүй тэгээ дээрэс нь миний нөгөө нэг бүр нэг суурьд нэг үндэснийхээ ямыг дэмжиж гэдэг нэг тийм явдаг учраас за энэ дөр бол хувьцаа авнаа гэдгийг бол баярлалаа охиндоо охиныхоо нэр дээр авъя тий өвлүүлж ингээ цаашаага ингээ яваад ийж болдог шүү дээ тийм болно тийм байна өвлүүлэх тэр талын одоо юм бол хамаагүй хөгжсөн тийм манай Монголын хөрсөн дээр бол энэ бүх болцоо хууль иргэцэн юм бол бүгд бол бүрдсэн байгаа шүү дээ бүрдсэн байгаа тэгээд охиныг чинь одоо насанд хүрээд одоо тэр өөрийнхөө хөрөнгөө өшөө цаашаага өшөө дахиж нэмэгдүүлэх үү яах вэ гэдэг сонголтын үед бол одоо манай энэ хөрөнгийн зах зээл бол өөрөө бүр улам сайн хөгжсөн байх болов уу гэсэн тийм ер нь бол ихтэй байгаа.
За тэгээд надтай адилхан залуу ээж аав нар ах юм бол энэ тал дээр жоохон мэдээлэл судлаад үзээрэй. Тэгвэл заавал одоо сүүгийн хувьцаа ав гээг санд болгоод байгаа юм биш. Зүгээр л энэ хувьцаа ирээдүйд одоо он цаг хугацаа өнгөрөх тусам бидний амьдрал өшөө хүчтэй нөлөөлж өшөө хүчтэй орж ирнэ. Өнөөдөр бид нэг хувьцааны тал дээр тийм амар сөрхийн мэдхгүй ч гэсэн айл хэдийн хувьцаат компаниудын бүтээгдэхүүнүүдийг айл хэдийн хэрэглээндээ бүр оруулаад ирсэн байгаа учраас эдрийг аюу сайн судлаараа л гэдэг хэлмээр байна. Ер нь гэдэг эрт авах тусмаа ашигтай. Тэгээ одоо ялангуяа нөгөө яг хүмүүс тэгдэж байгаа. За COVID-19 болсон. Одоо тэгээд үйл ажиллагаа нь яаж байгаа юм бол ч гэдэг юм уу гэл бас ингээд нөгөө бас нэг тодорхой хэмжээний санхүүгийн боловсролтой мэдлэгтэй хүмүүс ч юм уу ингээд асуултууд бас ихтэй. Гэхдээ олон одоо яг бизнесүүд ч бас сая нэлийн хямрлаа шүү дээ. Тэгээд ажиллаа цомгтоод яг энэ үед бол сүүсэн бүтээгдэхүүн бол ерөөсө илүү эрэлттэй байдаг юм байна. Ягаад тэгэхээр хүн илүү нөгөө хүүхдүүдтэй болон өөртөө талаагаа дэмжиж шим тэжээлтэй одоо тэг хүнсээр одоо өөрийгөө бас эрүүл байлгая гэж яг боддгийн байна. Тэгээд яг энэ үед бол манай борлуулалт бол одоо яг сүлийн одоо энэ эхний удирал бол бүр одоо бид нар чинь бүр сүйдээ сандарсан л да. Ягаад гэхээр нөгөө төлөвлөгөөрөө ажиллаж исэн чинь эрэлт нэмэгдээд ирсэн дээ. Тэнгүүд л бид нөгөө гадна тоос нөгөө бас түүхий зарим нэг одоо сав баглаа бодол материалуудаа авдаг. Тэгэл л өстой нөгөө цаг хугацаа бүх юм дээр бас нилэн эрэлтээ одоо бас гүйтж ажиллах гэж бас нилэн сандарлцсан. Тэгээд өнөөдрийн хүртэл бид нар одоо манай хагасчлын тайлангарсан байгаа бас зарим нэгэн одоо салбартай харьцуулах юм бол манай бүтээгдэхүүн бол бид нэр эрэг ашигтай гарсан байгаа. Тэгэхээр энэ компани бол ер нь альва нэг одоо юм хүнд цаг үед бол сүүсэн бүтээгдэхүүн хүмүүс хэрэглэсээр байх юм байна гэдэг нь бас давуу талтай. Ер нь ч гэр цааш та нэмэгдэх байх та хэрэглэний үед. Тэгээд ер нь нэг юм статистик судалгаа байдгийн яг Монгол улсын сүүсэн бүтээгдэхүүний хэрэглээ өөрөө одоо 3/1 нь л одоо яг хэрэгэлдэг. Тэгээд ялангуяа одоо хүүхдүүдэд яг энэ өглөө босоод одоо нэг бүтэн аяг сүү уух тэр хэрэглээ ерөөсөө заншаагүй байна. Тэгээд бас энэ сүүсэн бүтээгдэхүүний өөрөө ач тус энэ хэрэглээний талаар боловсрал бас эцэгчүүд бас хомс байна. Тэгэхээр ерөөсөө энэ сүүгээ өөрөө бас хүүхдүүдтэй хэрэгэл заншуулах хэрэгтэй. Одоо ялангуяа энэ шүдний өвчлөл бол бүр маш хүндэрсэн байна. Тийм одоо 5 настай хүүхдийн шүдний өвчлөл хэдл бараг 50% та хүрсэн байна гэд би нэг эмчтэй ярьжсэн чинь ер нь маш хүнд болсон. За тэгээд бараг 60 хүрлээхэд бараг бүгд томчууд чинь бараг шүдэн ингээд унаад ер нь тогтоо байлаад тэгээд ирж байгаа. Тэгэхээр ерөөсөө энэ бол ерөөсөө яс шүдийг бэхжүүлж байгаа гол одоо дээрэс нь хүүхдийн өөрийнх нь энэ гүрүүлц хөдөлгөөнийг сайжруулж байна. Тэгэхээр маш олон юм эрүүл давуу талтай. Тэгээд хүүхдтэй юм авч өгөхийн оронд ядаж энэ хүнсээрээ хүүхдтэй эрүүлжүүлээчээ. Тэгээд дархлаагийн дэмжээчээ гэж бас урайлах хэвээр. Тэгээд манай компани бас нөгөө ер нь ирэх энэ 5 жилийн хугацаанда бас энэ хөрөнгө оруулалтыг хийгээд бид нар бас хариуцлага үрж байгаагийн хувьд бас дээрэс нь энэ сүүсэн бүтээгдэхүүний хэрэглээ энэ боловсралыг бас бид нар сурталчлах хэрэгтэй юм байна. Тэгээд энэ ажлаа бид нар их 5 жилүүдтэй бас нэгэн идэвхтэй өрнүүлэх гэсэн бодолтой байгаа. За одоо нэгэн тал танаа компани хувьцаа эзэмшигчдийн нэгэн хэсэг болчихж байгаа юм чинь танаа нөгөө цаашдын хүмүүст одоо энийг сурталчлах чинь юм уу хүүхдүүдэд ойлгуулах тэр тал дээр бас оролцоотой байж болно шүү дээ. Үгүй яа. Би баяртай үлээл. Ингмэр ээ манахаа гэж ингэж яриад тий. Харин нэг ийм анзаар. Тэр нэг бас ингээд нөгөө за дахиад нөгөө ялгаагүй харьцуулахаас өөр аргагүй хүмүүс нэг хоёр юм шивэдэ байнг яриад гэж бодохгүй тий. Харьцуулахаас өөр аргагүй байгаад байхгүй үнэхээр. Жишээлбэл ингэж өглөө ингээд сэрэнгүүд одоо тэр шивэдэд байгаа хүмүүсийн сүүний хэрэг амар хүнд их байдаг. Бүх л ерөөсөө өглөө алган сүү нэг бол сүүн дээр авьяасаа хийж идэн. Эсвэл сүүгээ сканаар уун гэдэг сүүг байнгын ууж идэж хэрэглэж идэг. Кофенд одоо тэмдэг юм дээр гэж нүд та. А тэгэнгүүтлээ хэрэглээ нүг сэрн байн, одоо тарг нь байна. Одоо нэг ийм ямар тарг байсан юм бэ? Тэр дүнгиж тарсан нөгөө илгэн тарг ч юм уу да тэрийг ингээм ийм савлган савлцсан. Илгэн юм шиг ийм сонин тарг. Тэгээ тэрүүн бактериатай гэдэг ийм өтгөн ийм тарга ингээд бүгд ингээд аа бактери гэнэ бифидо бактериатай гэж ярьдаг юм Монгол тий. Тэрүүнийгээ хийгээд тэрийгээ дангаар нь өөр юутай ч болохгүй сахар махар юу ч болохгүй. Яг тэрийгээ ингээд одоо бараг л монголоор бол ийм ууж байгаа юм шиг аамир ингээд энэ бол аамир жоохон заавал ингээд уух хэрэгтэй гэж уугааддаг. Аав дээр тэр юм аамир тайхаад. Тэгээд нөгөө тийм сүүний хэрэглээнд байж ажгаад
эх орон дээр ирээд сүүгээ хэрэглэх гэнгүүд сүүний хэрэглээ ингээ хүмүүс иргэн тойрны хүмүүс амар хэрэглээ багтай. Тэнгүүд ингээд нэг мэдсэн жил уусаа сүүний хэрэглээ нэг мэдсэн жил багцсан. Тэнгүүд нөө яг юугаараа болохоор оо хүний өдөр тутмын нөө нэг сүүг хэрэглэх хэрэглээ чинь 300 хэдэн Европ бол ер нь 300 грамм тийм. Ер нь бол одоо ингээ хүүхдүүдтэй нэг аяга сүү нэг одоо аяга таргийг одоо ядаж орой унтахын өмнө нэг аяга таргийн өчөө тийм өглөө босход нь нэг аяга сүүгийн ч гэсэн хэрэглүүлээд яваад байгаа. Тэгээд заашах хэрэгтэй юм байна лээ. Тэгээд мэдээж хүүхдээ бас дахиад нэг яг тэрийг дадал болгохын тулд өөртөө ч гэсэн ер нь бас хэрэглэдэг. Би бас яг өөрийгөө боддгийн сүүцэд компанид орохын өмнө бас ер нь миний сүүний хэрэглээ байхгүй шахах. Кофенд л жоохон сүү хийдэг байсан. Тэгтэл яг кофенд орж байгаа сүү бол яг ер нь шимт хийжэл байхгүй гэж хэлж байна. Тэгээд сүү одоо энэ сүүцэд компанид орсныхаа дараа ер нь манай гэрийн сүү бүтээгдэхүүн хэрэглээ өсөө ирсэн юм байна. Тэгээд ер нь сүү таргийг ингээд арван ер нь гэрте байнгын тогтмол аваад хахаар хөргөчөндөө байлгаад хахаар хүүхд төрө уудаг болчихдг юм байна. Тий. Одоо манай хоёр настай охин бол ерөөсө одоо манай амтлаг гэдэг яг ийм одоо пэйд савлгаатай таргийг бол өдөрт ингээд ганцаархан хоёр настай хүүхд чинь ингээд 290 грамтай таргийг ингээд бүгдийг нь угаад тусчих. Айгуу сайн. Тэгээд одоо нэг сүүлийн үед нөгөө Европод ярддаг штэ нөгөө лактоз ер нь лактоз фри гэдэг. Ер нь ингээд нөгөө яг энэ үнэний сүүгийн тэр одоо бүх бактери шимт тижээлийгтэй ууч чадхаа болцсон. Тэгээд манаач нь бол нөгөө бэлчээрийн илүү органик штэ тий. Тэгээд багаас нь хүүхдээ бас яг энэ сүү сүмтэгт хүнээр хэрэгж дадуулж ийж өөрөө бас нэг үрэлцэх хөдөлгөөн тэрийн сүүг бас нөгөө аваад боловсруулах тэр өөрөө боловсруулалтын тэр механизм нь өөрөө сайжраад явдаг юм байна. Тийм учраас хэрвээ сүүн хэрэглээ багасаад ирэх юм бол гинт одоо юу гэдгийг томорсон хойноос сүү хэрэглэхэд бас нөгөө тэр болгон биеийн нас дадаж чадахгүй хүлээж авч чадахгүй бас байгаад байгаа. Ер нь бол одоо бас сүлийн үеийн бас хүүхдүүдэд бас ажиглагдчихж байгаа. Би ч өөрөө багтай сүүний хэрэглээ өндөртөө өссөн хөх тэгэхгүй. Очир нөгөө нөө имээдэр өссөн учраас манай имээ чинь малтай байсан. Тэгэл бидний чинь орой болгон тарга уулгаж унтуулдаг. Оройд тарга уцхаа гэж. Тэгээ өсөх юм бол тарга ядгээ. Би ч бас тийм байсан. Аяга долоо. Гэхдээ эн чи одоо тэгээд энэний үр дүн юу гарч ийнэ гэхээр одоо ер нь миний шүд нэг ч хорхоо идэг байгаахгүй. Тэгэхээр эн чинь ерөөсөө имээгийн тэр бидрийн цагаан хэрэгэл нөгөө цагаан идэнд дунд өсгсөн. Цагаан идэг ингээд бүр багаас нь ингээд ер нь идүүлж ирсний л үр дүн байгаа. Тэгэхээр би хайлах хүүхдэд одоо энэ сүүн бүтээгдэхүүнийн хэрэглээг илүү их нэмэгдүүлэхийг аюу хүсдэг. Энэ их чухал юм байна гэдэг. Тэгээд дээрээс нь бид нар нэг дээ одоо хойчнаасаа ингээл уламжлагдаад ирсэн энэ нөгөө нэг одоо заншлалцсан үргэлжлүүлэл авч явах хэрэгтэй юм бэ нэлээ. Хамгийн наад зах нь тэр нөгөө аяг долох, таргаж аяг долоод үзсэн шүү дээ. Бид нар одоо трийг ингээл хэрэгжүүлэх болсон баг би энэсээ хичээж хичээд ингээл хэрэглэх болсон. Тэсн чин одоо энэ нөгөө нэг Японоос ингээл орж ирээд тэр нөөрийн йоганод тарг талаж байгаа шиг тасгал хийлгдэг. Би бүр тэрийг авчиад хүмүүс мөнгө төлөөд тэгээ тэр нүүрний йогонд ингээ яваад нүүрнийхээ тэр хөдөлгөөнүүд нь яг тарг талаж байгаа юм шиг ингээ үйлдэлүүдийг хийлгэж байгаа байхгүй юу. Тэгээ би тэрийг авчиад хөөх ингээл бүр дээр өсөө ингээл манай монголчууд яа ингээ зундаа ингээл сүү цагаа идэг хийддэг хэрэгэлдэг тарга хүртэл тоо аяга долоо долоо гэж зэгнаал идэгтэй. Бүх хүмүүд нь дандаа ингээ юугаа ботцсон юм утга учиртай тийм байсан юм байна. Ядчил нөгөө хоолооны энэ болчинг одоо ажилуулах хэрэгтэй. Тэгээд нэг хоолоо өвдөхгүй байх гэл ерөөсөө яг идэрчин болс цаана дандаа ингээд очирна очиртай байх учраас би ч гэсэн хүүхдүүдээ тэгээд аль болох таргийн аяганд нь хийж өгөөд тэгээд харгаа долоо гэл яг хөт хилдгийг нэгтэй тэгээд амаргүй л дээ. Тийм ихтэй жил бол тарга сайн долоогарэ. Нүүрн гоёлт юм биш шүү. Тэгээд хувцас төвшгээр айгүй мундаг баян юм те. Компани эзэн гэж аадаг тэгээд бас яг бас солонгос кино бас манад гарч байгаагаараа бас тийм байна. Тэгээ саний нар уучрал зөвлөлттэй шнэ. Заавал мөнгөтэй баян хүн хуцаалцсан шиг халахгүй аа мөнгөтэй болохын тулд хуцаалцсан эзэмшигч болох их зүгээр байдаг тийм. Тэр их чухал санагдсан бас. Нэр хүмүүсээ нэг ойлголтгүй мөнгөтэй байж тийм. Тэр солонгос кинонд ч тийм ойлголтгүй байж байгаа юм. Тийм. Тийм. Хуцаа шүү дээ. Хуцаа эзэмшигч юм уу гэх юм тийм. Тийм. Тэгэхээр бас бид нар өөрсдөө бас хуцаа эзэмшигч байж болох юм байна. Яг нь ер нь бол ингээд одоо бас зах зээл айгүй ер нь өрсөлдөөнтэй чөлөөтэй болж эхэлж байгаа. 10 жилийн дараа гэхэд хуцаа компаниуд одоо бүрэнгийн зах зээл өндөр улам итгэж чиж. Ер нь сүүлийн 10 жилийн хугацаанд бүрэнгийн зах зээлийн
зах зээл өөрөө салбар аягүй сайн өнгөрч байна. Тэгээс маш олон шинэ компаниуд одоо яг хувьцаат компани болж гарч ирж байна. Тэгэл бонд гэл ингээл гарч ирж байгаа. Тэгэхээр ер нь ялангуяа залуучууд яг 35-аас доош төсөн залуучуудын яг энэ зах зээлийн салбарлах боломжтой юм байна. Сайн байна. Тайм менежмент хот та машинтайгаа явчих. Тийм. Хаана гэдэг нь миний бид. Юуны туул гарах юм байна. Ривер бич руу явж туул гарах юм гэж бий гэж байна. Тийм. Тийм. Тэгээ уусна. За одоо энэ нэвтрүүлгийг үзээд магадгүй надтай адилхан бодол нь өөрчлөгдөө. За хувьцаа авъя ч гэдэм үү. Хүүхдээ хувьцаа авъя гэж одоо ботсон хүн энэ компани хувьцааг авал илүү надад ашигтай ч гэдэм үү. Энэ компани илүү одоо ирээдүйд одоо бат байна гэдгийг юу нь яаж мэдээ. Яаж сонголтой хэвчэ. Энэ дээр та нэг бяцхан зөвлөгөө өгөөч. Яг нь сүү хувьцаа компанийн хувьд бол сүүлийн 5 жилийн хугацаанд ханши өсөлт 200 гаруй хувьтай байсан. За 15 онд бид нар 200 одоо за 80 орчим хувьцаа эзэмшигч байсан бол өнөөдөр 20 оны 6 сарын байдлаар харахад бүр 2900 орчим хувьцаа эзэмшигч болсон. Тийм тэгээд ер нь энэ чинь 10 дахин өсөж байгаа. Тэгээд ингээд хувьцаа эзэмшигчийнхаа ерөнхий нөгөө төлөвийг харахад тогтвортой хөрөнгө оруулагчд байгаа. Одоо юу гэдэг нь хувьцаагаа оруулаад хурдан зараад авъя гэхээсээ илүү ер нь энэ компани аанд би ингээд удаан хугацаанд те урт хугацаанда хөрөнгө оруулалт хийгээд явъя гэсэн ийм бодолтой хүмүүс бас байгаад байгаа. Тэгэхээр одоо бүр нэгэн одоо санхүүгийн өндөр боловсролтой хүмүүс яг энэ компани талаар бас борлуулалттай болгон харьяач гэдэг юм уу те мэдээлүүдийг авъя гэх юм бол одоо Монголын хөрөнгийн биржийн одоо вебсайтн дээр хувьцаат компаниудын тайлан гардаг. Аа. Тий. А дээрэс нь хувьцаад одоо ер нь бол бид нэр хагас жил болгон одоо хувьцаа эзэмшигчтэйгээ уулзалт хийдэг. Тэгэхээр та өнөөдөр хувьцаа авчаад компанийн талаар дэлгэрэнгүй мэдээллийг удирдлагаас нь шууд одоо тий авах боломж нь бас энэ хувьцаа эзэмшигчийн хурлаар бас олгогддог. Тэгээ хувьцаа эзэмшигчийн хурлаар одоо та хоёр хувьцаа эзэмшигч болчихсон хагас жилийнхэн тайлангийн хурал дээр ирээд ер нь үйл ажиллагааг нь хараад юу болж байгаа яаж байгаа нэрэс нь та нар бас ингээд өөртөө саналаа хувьцаа эзэмшиж өөртөө саналаа өгөх хэрэгтэй. Тэрүүгээрээ бас айгүй давуу талтай. Одоо зөндөл олон хүмүүс чинь эндний бизнес нь ингэчүүл одоо уул нэг зүгээр эди бүтээгдэхүүн ийм байсан бол гоё гэж хэн болгон санал өгдөг тийм. Тэгэх юм бол та хэд өөртөө хувьцаа эзэмшиж хурал дээр ирээд гоё саналаа хэлэх боломжтой. Тэгээд бид саналыг чинь хүлээж аваад цаашаага одоо ер нь гүйцэтгэх удирдлагын үүрэг бол хувьцаа эзэмшигчийн өмнө одоо хариуцлагатай байх ёстой. Компанийн одоо оруулсан хөрөнгө оруулалтын чинь ашиг нэмэгдүүлэх одоо үүрэгтэй бид сууж байгаа. Хариуцлагатай сууж байгаа учраас та нарын одоо хувьцаа эзэмшигчийн саналыг бид нэр аваад цаашаа хэрэгжүүлэх нь одоо бас бидний үүрэг байгаа. Тийм. Нэг талаараа бид нар бол хувьцаа эзэмшигч, нөгөө талаараа бас хэрэглэгч болчиход байгаа. Тэр компанийхаа тий. Тэгэхээр би бас нэг ийм санал тавихгүй байх гээд байна л та. Хэрвээ болцоотой байдаг бол тэнд очиж мадгүй энэ сүү компани тэр фермер дээр би очих нэг үзмээр байгаа байхгүй. Тэгээ тэнд ямар одоо процесс явагддгийг энэ бидэл дээр ингэж иртлээ ямар ямар дамжлагуудыг дамждаг тэр их сонирхолтой байна л да. Нөгөө юуг ингээд нөгөө танаа нөгөө би тэр тантай уулзсан өмнө нөгөө танаа видеонуудыг ингээд үзээ судалгаа хийж байхад айгүй том одоо яг фермерүүдийг ингээд фермерүүд байсан тийм тэндэр очиж үзмээр санагдсан. Манайха нилэн одоо олон эрчимсэн мал аж ахуй болон юм хагас эрчимсэн гэдэг фермүүдтэй ажилладаг. Тэгээд ерөөсөө манай одоо фермүүд дээр очиж үзээд яг яаж процесс нь явдгийг тэр одоо энэ бүтээгдэхүүн өөрөө миний Монголын сүү жишээлбэл одоо гарахтаа ямар дамжлагаар яваад ирээд явцсан гэдэг нөгөө түр маягийн тий одоо нэг талаараа түр хийж бүрэн боломжтой. Ер нь бол бид нар бас хүсэлтээ өгсөн хувьцаа эзэмшигчдэд бас багцлж байгаа бас түр хийдэг. За манай үйлдвэрүүд дээр бол бид нар ер нь бол яг нөгөө нээлттэй компани бас давуу тал нь хүсэлтээ өгөөд одоо манай дээр ирж үйлдвэрийг ч гэсэн үзээхэд бол бүрэн нээлттэй. Бид нар яг одоо өөрөө чинь төрүүлж хэлсэн хүүхдүүдэд ер нь энэ бүтээгдэхүүн хэрхэн бүтсэн юм бэ гэдэг талын
ойлголтыг өгөх, дээрэс нь энэ бүтээгдэхүүнийг хэрэглэх нь илүү одоо өөрт нь ач тустай гэдэг ойлголтыг үзүүлэхийн тулд бид нар олон 10 жилийн сургуульдтай бас хамтарч ажилладаг. Яг нийгмийн харилцааны өрөөндчдэр ер нь бас гэхдээ сайн дураараа бас энэ хүүхдүүдэд сүүсэн бүтээгдэхүүний боловсралыг ойлгуулъя. Тэгээд манай хүүхдүүд бол яг манай зарымгийг л их маш сайн мэддэг тий. Сүү компанийн одоо мөсөн зарымг дээрэс нь одоо энэ гэр бүлийн амори зарымг энэ тас дуртай байдаг тий. Яг л нөгөө дээр үеийн бидний иддэг цэцгээтэй зарымг шүү дээ тий. Яг тэр зарымг чинь өнөөдрийг хүртэл байгаа. Тэгэхээр бас тэрүүгээрээ давалта тэр хүүхдүүдэд нэгдүгээр үзүүлж болно. Хинч хэсэн тэр дамжиг тий өөрөө дамжлага бас яг сайн ойлгоод эрэх тусмал энэ компанид илүү хайртай бас санагддаг. Тэгээд дээрэс нь одоо та хувьцаа эзэмш болсон бол магадгүй ингээд дэлгүүрт ороод тий аль бүтээгдэхүүнийг авах вэ гэхэд өөрийнхөө одоо хөрөнгө оруулсан компанийнхаа бүтээгдэхүүнийг авах дэмжин тий. Тэгээд манай компани одоо нэг давуу тал нь бид чинь өөрөө одоо ялангуяа шингэн сүнийхээ 73%, сүүсэн бүтээгдэхүүнийхээ 49%-ийг бид нар одоо хэрэглээг бид нар хангаж ажиллаж байгаагаараа бас одоо том хариуцлагатай ажилладаг. Тэгэхээр одоо манай лоял хэрэглэгчд бол маш их байдаг. Тэгээ бид бас аль болох лоял хэрэгчтэй яг л одоо хувьцаа эзэмшигчд чиг одоо бас халамжилж ажиллах үүрэг хүлээдэг. Тэгээ бас дээрэс нь малчтыгээ бол бид нар дэмжиж ажилладаг. Аль болох одоо өөрсдийнхөө төвшин боломжоор одоо өвс тэжээлээс нь эхлүүлэх те бензин шатхуун тэгэл одоо яаж одоо дэмжиж болох бетон одоо юу гэдгийг ингээл ариун цэвэр хангах тэр зохистой дадлыг нэвтрүүлэх талын чигсэн бид нар сургалтуудыг хийх, мэдлэг мэдээлэлээр хангах гэдээ бас өөрсдийнхөө төвшөнд чадхжуулахаас олон ажлууд хийгддэг. Тэгэхээр та өнөөдөр хувьцаа авч байгаа ч гэсэн нөгөө талдаа бас малчтынхаа амжиргааг дэмжиж бас нийгмийн хариуцлага бас үүрж явж байгаа шүү гэдгээрээ бас энэ давуу талтай. Тийм ингээд үндэснийхээ үйлдвэрлэлийн хувьцаат компани дээрээ хувьцаа авч дэмжиж гинэ гэдэг чинь ингээд та маш олон давуу талуудыг ингээ гаргаад ичих. Нэг талаараа малчтаа дэмжиж чинь, тэ? Өснийхөө үйлдвэрлэлээ дэмжиж чинь, тэ? Тэгээд дээрэс нь хажууд ойрхон байна. Үйл ажиллагаатайгаа хэрвээ гадны компаниг үл тийш очино, тэдний танилцсан гэдэг чинь өөрөө айгууд саад бэрхшээл дунд нь байгаа дээ шүү дээ, тэ? За нэг юм байна да. За хоолч одоо ирэх болчих шиг хоолтой хэдэ. Тэгээд ерөөхдөө одоо хугацаа маань дуусч байна. Тэгээд сүүлийн нэг асуултыг асуугаад тэгээд дуусгая. За одоо би ингээд нэг ширхэг хувьцааг 218 төгрөгөөр худалдаад авлаа. Магадгүй 100 сая төгрөг, 500 сая төгрөг давлаа тий. А эргээгээд би энийхэн ашгийг одоо яг хэдийнээс хүртэх болцоотой вэ? Яг энийг л одоо хөө надтай айлхан. Хэдэн хувийн ашиг гэдэг? Хэдэн хувийн яг ашиг гэдэг ингээ ашиг хараад хараа жоохон ашиг гэж асууад хараа муухай авах л да. Гэхдээ хамгийн их одоо үзэж байгаа усуудыг сонирхож байгаа юм энэ юм болов уу гэж бодоод байгаа байхгүй. Энд дэр таны хариулт өгөөч. За би нэг 500 сая төгрөгөд авчлаа. Тий. Яг нь ер нь бол ийм байсан. Бид нар нөгөө Европын сэргийн бүсэлтийн банкнаас 12 сая доллартай тэнцэх зээлийг 19 онд бид нар оны эхэнд авсан байдгийн. Тэгээ яг нь ер нь бол авсан гол шалтгаан нь өөрөө энэ чинь одоо валютын ханшийн эрсдлийг бууруулах зорилготой төргийн зээл авсан. Тэгээд санхүүгийн одоо эрсдлийг бид нар бууруулж ажилласан гэсэн үг. Тэгээд яг зээлийн гэрээний ерөнхийдөө нэг хязгаарлалт байсан. Тэр нь болохоор 30 хүртэлх хувьд нь одоо цэвэр ашигхаа 30 хүртэлх хувьд нь ногл ашиг тарааж болно гэсэн байсан. Тэгээд энэ сүм хувьцааг гаргаснаара ямар давуу тал бий болсон бэ гэхээр бид нар 50-70 хүртэлх хувьд нь цэвэр ашигхаа 50-70 хүртэлх хувьд нь ногл ашиг тарах боломжтой болсон. Тэгэхээр бидний жил болгонд олж байгаа цэвэр ашигхаа бид нар тэр цэвэр ашигаас одоо өөрийнхөө үйл ажиллагаандаа зарцуулахаас илүүтэй бид нар хувьцаа эзэмшигчдээ бүр 70 хүртэлх хувьд нь 50-70 хүртэлх хувьд нь одоо нөгөө олгох боломжтой болж байгаа. Тэгэхээр таны гар дээр очиж байгаа мөнгөн дүнчний өрөө өсөх боломжтой. Бид хэд бол ер нь жил болгондоо өсөөд одоо өсгөөд явна гэж харж байгаа. Ирэх 5 жил хугацаанд. Яагаад өсгөөд явах боломжтой вэ гэж хэлж байгаа вэ гэхээр ер нь бол одоо энд босгож байгаа хөрөнгө оруулалт маань нэгдүгээрт нөгөө өөрөө автомат шулт руу орж ирж байгаа. Тэгэхээр нөгөө өртөг маань буурж байгаа. Маш олон давуу талууд үүсэж байгаа. Ер нь бол цахилгаан ууснаас хамгаал гадна ер нь үйл ажиллагааны зардал гэдэг санхүүгийн хувьд бол маш давуу талтай болж эхэлж байгаа. Хоёрдугаарт ирэх 5 жил бид нар өшөө том хэмжээний тийм хөрөнгө оруулалт хийх шаардлагагүй.
Ерөөс одоо компанийн хувьд бол дахиад одоо капитал хөрөнгө оруулалт хийх шаардлагагүй. Ерөөс энэ гол хоёр том төслөө хөтлөгчж байгаа гэсэн үг байхгүй. Тэгээд ирэхээр бид нар ирэх 5 жилийн хугацаанд манай одоо ингээд тодорхой зээлийн хэмжээ өөрөө буурж өгч байгаа. А нөгөө талаараа манай үйл ажиллагааны одоо нөгөө санхүүгийн бас нөхцөл маань сайжраад ирж байгаа. Ингээд ирэхээр бид цэвэр ашигын чинь хэмжээ өөрөө нэмэгдэн. За одоо бид нар ирэх 5 жилийн хугацаанд цэвэр ашигаа бид нар 20-30% одоо нэмэгдүүлнэ гэж харж байна. За борлуулалтаа ирэх 5 жилийн хугацаанд бид нэг 12-15% ерөнхийдөө өсөх юм төлөвтэй бас харж байна. Яг цаг үе мэдээж одоо COVID-19 одоо хэр удаан бас яаж нөхцөлөөл үсгийг бас таашгүй. А гэхдээ хэрэглээ бол ерөөсөө тасралтгүй байсаар л байна. А тэгээд бид нар ямар ч хэлсэн нэг 10-10% борлуулалтаа ер нь 5 жилийн хугацаанд бол өсгсөн байна гэж одоо бас төсөөлж байгаа. Тэгээд тийм учраас та өөрө хөрөнгө оруулсан бол таны өгөөж жил ирэх тусам өөрө өсөөд та ашиг аваад явах боломжтой болох юм байна гэж хэлж болно. За ойлголоо. Яг одоо ингээд шинэ стартап бизнес, шинэ бизнест одоо ингээд шинэ бизнес магадгүй IPO гаргах юм бол бас жоох эрсдэл өндөртэй. Эрсдэл өндөртэй тий. Одоо бас маш сайн одоо хувьцаа эзэмшигчийн хувьд маш сайн судлах хэрэгтэй болно. Тэгээ салбарын ч гэсэн бас ойлгох хэрэгтэй болох бах. Аа, сувцад компани бол за баярлалаа. Аа, 62 жил одоо доктортой тасралтгүй үйл ажиллагаа явуулсан байна. 161 гардаа хийсэн байна. Аа, үндсэндээ бид нэр одоо 3 үеэрээ сүүгээ өгч байгаа малчин айл байна. 3 үеэрээ одоо ажиллаж байгаа ажилчид байна, тий? За, магадгүй 3 үеэрээ одоо нөгөө бүтээгдэхүүн хэрэгжүүлж байгаа хэрэгжүүлсэн байна. Тий, тэгэхээр энэ компани л өшөө цаашаага доктортой одоо энэ тогтцсон энэ үндсэн одоо 3 тулгуур малчид хэрэглэгч, тий? Одоо ингээд хамт олон ажилчид гэсэн одоо тэгээд энэ хувьцаа эзэмшигчд маань байна, тий? Ингээд энэ бол дахиад одоо магадгүй дахин 3 үеэрээ одоо үргэлжлээд явах хэвээр тий. Үндэсний үйлдвэр, ууган үйлдвэр, тэгээд үндэсний үйлдвэрээ бас дэмжиж гисэн маш олон. Одоо ер нь хувьцаа эзэмшиг хараад тахад үндэсний үйлдвэрээ дэмжиж гисэн яг тийм одоо сэтгэл эрмэлзэлтэй хүмүүс аваад байна тий. Бид нар саяхан бас бизнес эрхлэгч эмгтээчүүдийг хүлээж авч уулзсан. Тэгээд энэ талын мэдээллийг авъя гэдгсэн. Бүгд л одоо хөөрхөн хувьцаагаа авангуудаа нөгөө Facebook дээр пост оруулж байгаа үндэснийхээ үйлдвэрийг бид нар дэмжлээгээд айгүй тийм одоо давлгаа явуулаад тий. Явсан байх тий. За за. За хоол халуун дээр нээ тий. За тий. Баярлалаа. Тий. Бас гадаад тах мөнгөчүүд айгүй хэрэгтэй байна тий. Эдэрэг. Тэгээд ерөөхдөө хоол идэхээс өмнө ер нь бол дуусчих. Тэгээд хоол тухтай идэх гэж бодоод байдаг. Тэгэхгүй бол одоо ингээд юм цаашаа яхана шүүс зайлгах даа гэж хэцүү байгаад байгаа. Тэгээд зөвхөн Монголд байгаа монголчуудыгаа тий одоо урайлахаас гадна дэлхийгээр таран амьдарч байгаа монголчууд маань илүү их мэдээлэлтэй байгаа. Энэний талаарх илүү их одоо тий судлаад өр хүмүүстээ Монголд эх орондоо ингэж хөрөнгө оруулалтыг хийгэрээ гэдэг урайлмаар байна. Тэгээд төвтрүүлийнхэн төгсгөл тэгээд энэ болцоо гаргаж байгаа эх орон нэг талаараа эх орондоо өөрийнхөө хувь нэмрийг оруулах болцоо гаргаж байгаа танай компанид маш их баярлалаа. Тий ард иргэд бидний хувьд хоёрдогт энэ дээр ингээ бүгдээрээ хамтын оролцоотой байх юм бол нөгөө нэг бас нэг манай Монголын нэг том компани ихэд ингээ танигдчихвал бид нар төртлөө айгуугаа бахархалтай байхгүй тий. Энийг бас гаргаж агаад баярлаа гэдэг хэлмээр. За баярлалаа. Тэгээд хувцаа бүгдөө аваарай. За. Йо гадаад байгаа монголчууд бид нэрээ нэг хэлмээр байгаа зүйл нь бага орныхоо тухайн орныхоо үйлдвэрлэгч хувьцаат компаниудыг бас судлаад тийм жишээлбэл одоо манай Шведид байгаа монголчуудаа Шведид ямар ямар компани хувьцаатай байдгийг тий тэрнийх нь та магадгүй хэрэглэгч нь байгаа шүү дээ. Тэгээд тэр бүхнээс ингээд судлаад харах юм бол ирээдүйд ер нь хэдэн жилийн хугацаанд яаж энэ төрлийн мэдээлэл илүү сайн авчих юм бол эх орныхоо одоо хувьцаат компани хөрөнгө оруулагч буюу хувьцаа эзэмшигч болоход болоод та одоосаа сонголтоо шууд үгээ би эх орондоо тэгнэ гэдэг сонголтыг шууд хийх байхаа. Уус гадаад тахлаар илүү нөө Монгол руугаас яагаад идэх чинь тийм яаж авах вэ гэдээ асуух бах тийм. Гадаад орны монголчууд яаж авч байгаа юм бэ? Бид хэд саяхан бас өөрийнхөө нөгөө сүү пэйж гэж байгаа Facebook дээр. Тэгээ тэрийг сүү пэйжэн дээр бүгдөө лайк дараад яаж авах талын мэдээлэл авч болно. Бид нар сая гадаадт байгаа монголчууд хувьцаа авах талын зааварчилгаа гаргасан. Аа тийм.
Тэгээд ерөнхийдөө бас шууд онлайнаар бид нар авах боломжтой. Одоо www.natsec.mn гэдээ байгаа. Тэгээд одоо магадгүй танаа одоо яг энэ positive Mongolians одоо яг энэ видеогоор хүмүүс бас комментууд асуултууд ирэх бах тийм. Тэгэх юм бол бид нар бас тэрэн дээр мэдээлэл боломжтой. За тэгээ ийм сайхан хоолоор дайлж байгаа туул ресторанынхандаа баярлалаа. Тэг амттай сайхан хоолыг халуун дээр нээд нэвтрүүлгээд дуусгая. За сайхан гэдэг. Хоол итгэх. За баярлалаа. Баярлалаа гэж. За. За баярлалаа. За.